Бие холбоо. Эдвард одоо Манилагийн улсын клиникт ажиллаж, 15 жилийн туршлагатай амьсгалын замын анагаах ухааны чиглэл дээр мэргэжсэн. Үүсгэний хатгалгаа, бронхит, астма, сүрьеэ, амьсгалын дутагдал зэрэг өвчин улам бүр түгээмэл болж байна. Нийгэм хөгжихийн хэрээр агаарын бухимдал, эрүүл бүс амьдралын хэв маяг бидний үүсчийг нөлөөлж байна. Бидний бүх амьсгалын систем. Энэ видео нь уушги сувтай, эрүүл мэндээ дэмжих шаардлагатай өвчнөөс эдгэрсэн, амьсгалын систем нь сул дорой болсон, эсвэл цаг агаар өөрчлөгдөх паниалгаж эхэлдэг хүмүүсэд зориулагдсан. Хувийн туршлага болон клиникийн судалгааны үр дүнд үндэслэн би Lung Gold Milk бүтээгдэхүүнийг маш өндрөөр үнэлдэг. Бүтээгдэхүүн. Энэ нь уушгийг эрүүл байлгаж, уушгины өвчний аюултай хүндрэлээс сэргээхэд туслана гэдэгт би итгэлтэй байна. Бүтээгдэхүүний найрлагыг нарийвчлан судлаад Lung Gold Milk нь түүхий эдийн өндөр чанар, чанарын хатуу стандарттай гэдгээрээ алдартай Шинэ Зеландаас импортлсон хуурай сүү агуулдаг болохыг анзаарсан. Энэ сүү нь зүрхний өвчин, өндөр даралт, чихрийн шижинтэй эсвэл өвчнөөс дөнгөж эдгэрсэн хүмүүст бүрэн аюулгүй гэдгийг онцлон хэлэх хэрэгтэй. Lung Gold Milk бол олон жилийн туршид хийгдсэн төгс судалгааны үр дүн бөгөөд уушгийг хамгаалах, сайжруулахыг хүсдэг хүмүүст шаардлагатай бүх тэжээлийг цогцоор нь бүрэн дүүрэн ич бүрэн байдлаар өгдөг онцгой бүтээгдэхүүн юм. Энэхүү бүтээгдэхүүн нь таны эрүүл мэндэд үнэтэй хувь нэмэр оруулах болно. Энэ нь над шиг мэргэжилтнүүдэд эерэг сэтгэгдэл үлдээсэн. Lung Gold Milk нь амьсгалын замын асуудал, уушгины үрэвсэл, сүрьеэ, гүсэн хоолойн үрэвсэл эсвэл астматай хүмүүст маш сайн бүтээгдэхүүн юм. Энэ нь эдгээр өвчнүүдтэй холбоотой өвдөлт, таагүй мэдрэмжийг намдааж, ханиалгах, амьсгал тачдах, цээжээр дарж өвдөх зэрэг хүнд хүндрэлээс сэргийлж, уушгийг хамгаалж цэвэршилдэг. Lung Gold Milk нь хэрэглэгчдэд өдөр тутмын хоол хүнсэнд дутагдаж буй чухал тэжээлийг нөхөж, дархлааг дэмжих, уушги болон биеийн ерөнхий эрүүл мэндийг сайжруулах шаардлагатай амин дэм эрдэс бодисыг нэмдэг. Lung Gold Milk нь эрүүл мэндийн шилдэг бүтээгдэхүүний бүх шалгуурыг хангадаг. Илт үр дүнтэй, аюулгүй, үнэ цэнтэй бүтээгдэхүүн болох Lung Gold Milk нь зах зээлд анх удаа лактоферрин агуулсан бөгөөд энэ нь уушгины хатгалгаа, гүрсэн хоолойн үрэвсэл, астма, COPD болон COVID-ийн дараа хүндрэл зэрэг өвчнийг хурдан, үр дүнтэй даван туулахад тусалдаг. Энэ нь хурдан бөгөөд хүчтэй үр дүн үзүүлж ямар ч сөрөг нөлөөгүй. Хэрэглэхэд маш энгийн, тохиромжтой. Та ердөө дөрвөн халбага мундаг бүтээгдэхүүнийг хагас сайны халбага давстай хольж хэрэглэнэ. 180 мг ус нэмнэ. Усны температур 40 хэм байх шаардлагатай. Ус мушаа сайтар хөдөлгөж ойролцоогоор 210 мл хэмжээтэй 136,2.1 калори бүхий ундаа бэлдэнэ. Өдөрт нэгээс хоёр аяг ууна. Энэ нь амттай бөгөөд эрүүл мэндийг дэмжих ундаа юм. Клиникийн судалгаа болон бодит хэрэглэгчдийн санал асуулгын үр дүнд ердөө 7 хоногийн дотор хэрэглэгчид Lung Gold Milk-ийн эерэг нөлөөг мэдэгдэхүйц мэдэрдэг. Миний ажлын туршид Lung Gold Milk шиг намайг ингэж гайхшруулсан бүтээгдэхүүн байгаагүй. Хүн бүр энэ бүтээгдэхүүнийг худалдан авч амьсгалын системээ бэхжүүлж сайжруулах боломжтой. Хэдхэн хоногийн дотор та амьсгал чинь сайжирч, амьсгал дарждах, ханиалгах, цэжээр өвдөх зэрэг зовиурууд арилсныг мэдрэх болно. Энэ бүтээгдэхүүн нь GMP стандартын шаардлагыг хангасан бөгөөд АНУ-ийн үнэтэй FDA батламжийг бахархалтайгаар эзэмшдэг тул хүн бүрт сэтгэл амар хэрэглэж болох юм. Уушгаа эрүүл байлгаж амьсгалаа тав тухтай байлгахын тулд Lung Gold Milk-ийг гэр бүлийнхээ эмийн санд заавал байлгаарай.